هني نيستور алдар хүндийг санаатаагаар гутаах зорилготой гүтгэх дарамжлах гэсэн гэмт хэргийг одоо зөвлөжилсэн одоо ямар нэг хэмжээгээр энэ дээр хариуцлагыг нэмсэн ийм залтууд орсон уу гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаарт одоо энэ нийгэм даяар одоо энэ манай улсын нийгэмд одоо сөүлэн үед энэ хүний нэр төрийг гутаах дарамжлах гүтгэх олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглах ялангуяа энэ цахим орчныг маш өргөнөөр ашиглаж байна. А мөн хэвлэл мэдээллийн байгууллагууд сэтгүүлчд маань бас мөнгө төгрөгтэй холбогдсон худалдагдах одоо дандаа захиалгаар иймэрхүү үйлдэлийг их хийдэг боллоо. Тэгээ манай одоо энэ нийгэмд маань ер нь сайн хүн гэж байха боллоо. Ах цах ёс гэж мэтгэ байлаа. Ямар нэг хүний хүндэтгэх үлгэрлэх одоо тийм юмгүй боллоо. Ажил хийсэн ч л одоо тэр хүн гүтгэгдэж дарамжилж байдаг, хийгээг үучлаас гүтгэгдэж дарамжилж байдаг. Иймэрхүү асуудал бүр хүнлэг ус асуудал бүр хавтгаарсан. Одоо ёс суртахуунгүй асуудал бүр газар авлаа л да. Заримдаа бүр их харгас сэтгэл шин чанартай, бүр их бүдүүлэг танхаа шин чанартай. Ийм одоо зүйлүүд одоо орж ирж байна шүү дээ. Дээр үед одоо нэг эмэгтэй нэг энэ хэвлэл мэдээлэлэр гүтгүүлсэндээ болоод амиа алж байсан нэг тохиолдол байдгийг нэг эмэгтэй жирийн нэг эмэгтэй. А тэгтэл одоо сүүлийн үед бол энэ бол арай л одоо хүний сэтгэл санааны эрхийг одоо дэндүү их хохироож байна. Тэгээ энэ сэтгэл санааны гэм хорийг арилгах сэтгэл санааны хувирлын асуудлаар олон улсын жишг тойртуулан одоо тодорхой шийтгэлийг үзүүлэх талаар судалсан одоо нэвтрүүлсэн зүйл байна уу? Энэ одоо нэмэлт дээр болоод 7 сарын 1-ээс хэрэгжихийн эрүүгийн хуулийн шинжилсэн найруулганд энэ талаар тусгасан одоо хариуцлагын асуудал өндөржүүлсэн зүйлүүд байна уу гэдгийг асууя. Гарамжуу гүшүүний хэлж байгаа та бид бүгд санал нэгтэй байгаа. Хүний нэр төр алдар хүнд гэдэг нь хүнд байгаа цорын ганц хамгийн одоо үнэт зүйл нь. Тийм учраас одоо энэ хуулийг дагалдаж зөрчлийн тухай хууль орж ирж байгаа. Зөрчлийн тухай хуулиар энэ гүтгэх дарамжлах зөрчлийн асуудлыг давхар хөндсөн тохиолдолд эрүүгийн хуульд дагаж нэмэлт өөрчлөлт оруулах бас юм хууль зүйн боломж байгаа л гэдэг хэлнэ.